Нэгдүгээрт хяналтын зөвлөлөөс гарсан 2.1-4 Улсын хурлын эдийн засгийн байнгын хооронд өгж байгаа чуулганы нэгдсэн хуралдаанаар санхүүгийн тайлан хэлцээе гэж юм тийм ээ. Дэгийн тухай хууль дээр одоо ажлын хэсэг гараад ажиллаж явж байгаа. Та бүхний энэ өгсөн саналыг ажлын хэсэгт өгье гэж бодож байна. Тэгээд нэгдсэн чуулганаар хэлцсэн зүйтэй гэж санал нэгдэж байна. Хоёрдугаарт өнгөрсөн жилийн 4 сарын 4-нд 7 сарын 1-нд хяналтын зөвлөлөөс бас асууж ирсэн та бүхэн нэг томилогдож явах үед тийм ээ. Үр дүнд суурилсан байдлаар дунд хугацааны төлөвлөгөө гарганаа гэсэн жилийн хугацаа өнгөрлөө. Одоогийн байдлаар бол надад үр дүнд суурилсан дунд хугацааны төлөвлөгөөг бол ирүүлээгүй байна. Та бүхнээс эдийн засгийн байнгын оронд ч юм уу тийм төлөвлөгөө явуулсан зүйл байна уу эсвэл боловсруулж дууссан уу энэ төлөвлөгөөгөө гэдэг ихний асуулт. Хоёрдугаарт Монгол банкнаас асууя. Хэдүүлээ үр дүнгээл ярилцаад явна. 5 жилийн үндсэн чиглэлээр та бүхний оруулсан оновчтой шалгуур үзүүлэлтэд байгаа. Нэгдүгээрх нь инфляцийг доктортой барина гэстэй эрэлтийн инфляцийг 5% хязгаарлана гэсэн сая та 2025 онд ямар түвшинд байгаа байсан хүрч чадсан бэ гэдэг те. 2024 онд бол 8.2% байсан. 2026 онд энэ жил бид нар 8% болгож бууруулна гэсэн зорилтыг та бүхэн тавьсан байсан. 25 оны гүйцэтгэлээр хэдэн хувьтай байгаа вэ гэсэн ихний асуулт. Хоёрдугаар нь зах зээл дэх чанаргүй зээлийн эзлэх хувийг 24 онд 5% байсныг 26 онд 4.9% болгоно гэж байгаа. 25 оны байдлаар 5.1% гэж ойлголоо тийм ээ. Саяны таны танилцуулгаас. Гуравт нь олон нийтийн санхүүгийн боловсролын чадамжийн төвшинг дээшлүүлнэ гэсэн бас нэг зорилт байгаа та бүхэн дээр. 2022 онд 9.9 оноотой 3 жил тутам дата цуглуулж энэ оноог гаргад юм байна. 25 оны дата гарсан байх ёстой болоо гэж бодож байна. Нэрээ гарсан байвал хэдэн оноотой гарсан бэ? Энийг сайжруулахын хүрээнд Монгол банкны зүгээс ямар үйл ажиллагаа хэрэгжүүлсэн бэ? Яг үнийг хэлэхэд инфляц, банкны зээлийн хүүгийн талаар эдгээр нь яаж тогтдог талаар олон нийтэд яг оновчтой мэдээлэл бол очихгүй байгаа гэж би хардаг. Тэрнээсээ үүдээд банкуд бол одоо мөнгө хүлээ сууж идэг гэсэн тийм хандлага олон нийтээр тогтоод хөгжлийн төлөвлөгөөн дээр хүртэл хүүг бууруулна гэсэн зорилтуудыг засгийн газар нь оруулаад ирдэг. Ийм байдлаар байх юм бол та бүхний хараад бус байдлыг бэхжүүлнэ гэдэг зүйл бол боломжгүй болов гэж бодож байна. Уг нь засгийн газраас өргөн барьж байгаа хөгжлийн төлөвлөгөөнд ийм агуулгатай зорилго бол тусч болохгүй тийм ээ. Тэгэхээр та бүхний зүгээс эрэлтийн гаралтай инфляцийг 2027 онд төсвийн хүрээний мэдээлэлтэй бас уялдуулаад хэд түвшинд байлгахаар зорж байгаа вэ гэсэн асуултууд байна. За мөнгөсөл гишүүнийг асуух гишүүдийн жагсаалтанд нэмье. Саяны Усан жамс гишүүний асууж байгаа улсын их хурл танилцуулах тухай асуудал бол улсын их хурлын дэгийн тухай хуулийн 115-ын 5 дээр энэ хуулийн 115-ын 2-ын 3, 115-ын 2-ын 15 заасан илтгэл тайланг холбогдох байнгын ороо нэгдсэн хуралдаанд заавал танилцуулах бөгөөд бусад тайлан илтгэл мэдээллийг холбогдох байнгын ороо хэлэлцээд шаардлагатай гэж үзвэл нэгдсэн хуралдаанд танилцуулж болно гэж заасан баг шүү. Тэгэхээр хэрвээ одоо байнгын орооны гишүүд 3-ын санал гаргаад танилцуулъя гэвэл энийг бас хурлын нэгдсэн чуулганаар хэлцэх боломж бол байгаа гэж харж байна. Ажлын хэсгийн 2 номерын микрофоныг нээ. За Ловсон жамс гишүүний асуултанд хариулъя. Бид нар үр дүнд суурилсан төлөвлөгөөгөө 3 жилээр боловсруулад өнгөрсөн оны 9 сард эдийн засгийн байнгын оронд хүргүүлсэн байгаа. Сая дахиад төлөвлөгөөнийхөө гүйцэтгэлийг хилцээд тэгээ суур үзүүлэлтүүд энэ төрөө дахиж эргэж харах шаардлагатай болоод энэ дээрээс асуур оруулаад дахиад апдейт хийсэн байгаа. Би танд тэгээд явуулъя. Ажлын хэсгийн 5 номер. За, Ловсон жамс гишүүний асуултанд хариулъя. За, мөнгөний бодлогын үндсэн чиглэлийг бол дунд хугацааны зорилтоо төв банкнаас улсын их хурлаар 5 дээр нэмэх нь 2% ийм хязгаар батлуулж байгаа. Яг эрэлтийн гаралтай инфляц гэдэг ойлголтыг бол хөгжлийн төлөвлөгөөнд ингээд баталсан юм байна лээ. Тэгэхээр албан ёсоор гарч байгаа инфляцийн дүн болвол 2025 онд 7.5. За сая 2 сард бол хамгийн доошо буугаад 6.5 буюу одоо манай зорилтод хэмжээнд орж ирсэн гэсэн. Тэгээ буцаад энэ хүнсний үнэний өсөлтөөс болон 3 сарын инфляц бол 7.4% болж буцаад өсөж байгаа. Тэгэхээр таны хэлж байгаа
Энэ инфляцийн үүсгэж байгаа эрэлтийн болон нийлүүлэлтийн шалтгаануудыг бол тодорхойлж байгаа. За таны өөрийн сая дурдсан төсөв мөнгөний бодлого, төсвийн зарцуул, төв банкнаас явуулж байгаа мөнгөний бодлогоор уялдах юм бол дунд хугацаанд бид энэ дунд хугацааны тавьсан зорилтоо бол хэрэгжүүлэх боломжтой. Тэгээ ийм учраас бол бид яг төв банкны хуулийн нэмэлт өөрчлөлтийг их хурлын ажлын хэсэгтээ хамтарч ажиллаж байгаа. Энэ дээр бол бид суур асуудлуудад тодорхойлоод энэ эрх зүйн өөрчлөлт хийгдсэн тохиолдолд бид энэ дунд хугацаанд төв банкны зорилтыг тогтвортой хэрэгжүүлэх боломжтой гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр бол бид энийг ингээд механизмуудаа хуулийнхаа механизмуудыг тодорхой болгочих юм бол энэ зорилтоо бол биелүүлээд ажиллаад явах болцоотой. Та за чанаргүй зээлийн асуусан. За 2026 оны 3 дугаар сарын байдлаар бол чанаргүй зээл системийн хэмжээнд бол 5.1% байгаа. Энэ бол боломжийн сайн үзүүлэлт байгаа. За энд нөлөөж байгаа нэг зүйл бол хэрэглээний зээл төр дундаа цалингийн зээлийн чанаргүй байдал бол нэмэгдэж байгаа. За энэ бол нэмэгдэхэд ингээд нөлөөлж байгаа. За санхүүгийн боловсролын чиглэлд ялангуяа сая миний дурдсан энэ хэрэглээний зээл төр дундаа цалингийн зээлийн чанаргүйдэлт нэмэгдэж байгаатай уялдуулаад ер нь манай энэ зээлийн бүтцийг дотор бол энэ хэрэглээний зээл нэлийн өндөр хувийг эзэлдэг. Энэ нь бас энэ системийн гажуудлын нэг. Энтэй холбогдуулаад ер нь олон нийтийн боловсролыг дээшлүүлэх чиглэлээр бид энэ дунд хугацааны стратегидч тодорхой зорилтуудыг тавьж нэлийн анхаарч ажиллах юм хөтөлбөр боловсруулад гаргаж байгаа. За Лувсан Жамсаг гишүүн тодруулъя. За тэгвэл дэгийн тухай хуулийн 115-ын 2-ын дагуу нэгдсэн чуулганаар энэ санхүүгийн тайлан хилцээ гэсэн гормын санал гаргаж байна. Өнөөдөр саналаа гаргах уу те? Окей. Дараагийн байнгын ороогоор санал гаргая. Санал гаргаад санал оруулъя тийм ээ. За тодорхой тоогоор хариулж байгаад баярлалаа. Төлөвлөгөөнүүд бас гаргаж хөтөлбөр боловсруулж байгаа юм байна тийм ээ. Ойлголоо. Өнөөдөр хилцэх байсан улсын хурлын 57 дугаар тогтоолоор хэрэгжилтийн асуулга явуулсан байгаа. Тэгээд агарын бохирдолтой тэмцэх үндэсний хорооны дарга байхгүй улмаас эх 7 хоног болж хойшлуулсан. Энэ хүрээндээ ногоон зээлийн хүрээнд би олон асуултууд асуунаа гэж бэлдэж байгаа. Тэгэхээр та бүхэн маань ногоон зээлийн журам гэж шинээр гарч байгаа үгүй юу? Энэ зохицуултууд дээр ямар зүйлүүд тусч байгаа вэ? Байшин гэрийн дулаалга буюу хэрэглээг хэмнэх бүтээгдэхүүнүүд ногоон зээл олох хэсэг талаар асуулт тавих учраас та бүхэн маань бэлтгэлтэй байгаа гэж үзэж байна. За санал мөнх соёл гишүүн.